Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр Филиппин улсын iBridge сургуулийг танилцуулж байна. iBridge сургууль нь 2012 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж буй бөгөөд Филиппин улсын Себу хотын төвд байралтай Филиппиний Let's шилдэг feel. сургуулиудын нэг юм. The breeze. Тус сургууль нь 270 хүртэлх суралцагч хүлээн авах хүчин чадалтай бөгөөд хотын төвд байрладаг 5 тухтай кампус бүхий сургууль юм. iBridge сургууль нь 1-ээс 4 ор бүхий дотуур байртай хувцас угаалга, өдрийн 3 буфет хоол, өрөө цэвэрлэгээ зэрэг үйлчилгээтэй суралцагчдыг хичээлдээ бүрэн төвлөрөх хамгийн таатай орчныг бүрдүүлж өгсөн сургууль юм. Тус сургууль нь ганцаарчилсан болон групп хичээлийн өрөө, бие даан хичээллэх өрөө, кафе, хоолны зал, фитнес, усан бассейн, 24 цагийн харуул хамгаалалттай. iBridge сургуулийн англи хэлний багш нар нь олон жилийн туршлагатай мэргэшсэн багш нар байдаг бөгөөд багш нарынхаа чадварыг тогтмол сургалт семинараар чадваржуулдаг. Тус сургууль нь ерөнхий англи хэл, IELTS, TOEIC, бизнес англи хэл, ярианы англи хэл, хүүхдийн англи хэл зэрэг хөтөлбөрүүдтэй ба IELTS сургалтын багш нар нь нийт 3 сертификаттай бөгөөд Филиппин улсын багшлах эрхийн сертификат, IELTS-ийн заах хэрэгтэй албан ёсны сертификат, 3 сар тутам IELTS-ийн оноогоо шинэчилж сайжруулдаг ба албан ёсны оноотой чадварлаг багш нартай сургууль юм. Та бүхэн iBridge сургуулийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсэж байвал дээр гарч буй утсаар болон доор хаягаар холбогдоорой. Таны хэл сурах аяллын хөтөч Language Journey.